За, өнөөдөр энэ stand off дээр нэг эсрэг нэг заяа. Тэгээд охин дээр нэг эсрэг нэг хийх гэж байгаа. За, тэгээд өнөөдөр надтай үзэх хүн бол Зүкид. За, тэгээд enjoy the video. I'm thinking about dyeing my hair red, just to look like a pattern red. I like all of my cups so dirty. I've been sipping that bloody. За, ингээд эхний map бол юутай бид хоёр op оор үзсэн. Тэгээд ер нь ингээд урт бичлэг болчих болохоор яасан заяа. Үхсэн алснаар салгаа салгаа cut лаад явцсан. Тэгээд op оор үзэхэд би op оор ерөөсө будаж чаддаггүй. Тэгээд ер нь сэвүүлсэн Зүкид бол нэр толгоогоо нуустай мушгуулсан дөө. Бол Зүкид нэлээд сайн юм билээ op оор. Дажгүй шүү. Тэгээд Зүкидийн хай чи элит байлаа. Тийм, ер нь бол Зүкид op оор бол дажгүй юм билээ. Тэгээд бол яас нилээл их үхсэн, нэг хараал үхээд байсан, 2 3 хараал үхээд байсан. Тийм, Зүкид бол сэвүүлсэн байдаг. За, тэгээ нэг алж байгаа юм дээ. Ингээд нэг алаад хоёр дахь алаад орсон чинь бүр Зүкид бүр аймар timing тэй заяа, ингээл орж ирэл алаадсан одоо арч. За, ингээд хоёр дахь алж байгаа 5-2 харьцаатай заяа. За, тэгээд гурав дахь kill ээ ингээл харсан таригтсан. <laughs> За, тэгээд дахиад нэг алах гээд үзээд энэ дээр бол хутгалд юм аа хэлдэж. Өөрөө хутгаа гаргаагүй гэдэг хараад хутгалсан. За, дахиад за 4 6 4 харьцаатай. Ер нь барьчих гэж бодсон. Гэхдээ чадаагүй. Зүгээр op оор сайн билээ. Аймар timing тай хүн билээ зэ. Тэгээд за 6 7 болж гүйдэж барих гээд үзсэн. Тэгэл нэг харсан дайлж наал үхсэн. Дахиад дайлжин чад үхсэн. Хутгаа гаргаж ирэх чаал үхэж зүхэд бүр аймар хурдан timing тай юм бэл. Timing нь аймар таарад намайг аймар алаадсан. За, тэгээд аймар timing тай үү би буудах гал scope лол харахаар буудуулаад тарихтуулаад гэсэн. Тэгээд 30 секундэд дуусах гээд явсан зэ тэр нэг алаад 18 болоо за барьчих гэж бодоол respawn дээр нүцсэн байхгүй алуулаа. За, ингээд эхний матч op оор хожигдож байгаа. Энэ чи харин гутлын төрөв рүү гал хийчихээр охин үгүй юу аа? Дараа нь AK-гаар үзсэн. За, тэгээд highlight лоод оруулчих юу. За, тэгээд бичлэг дуусч та нар манай Зүкидийг дагаарай. Би одоо YouTube хуудсыг оруулчихъя. За, тэгээд дараагийн бичлэгээр уулзтал түр баяртай. I'm thinking about dyeing my hair red, just to look like a pattern red. I like all of my cups so dirty. I've been sipping that bloody man. I'm in all of my bros and.